За, сайн байцгаана уу? ЭНТО клиникийн удамшлалтын эмч Даваажаргал байна. Манай дээр бүтэн биеийн бариа, хэсгийн бариа, толгойн бариа, зүү түүнэр, бумб гэх мэт ер нь эмчилгээ хийгдэж байгаа. Та бүхэнд энэ талаараа ер нь танилцуулъя. Бүх биеийн зөөлөн бариа нь эрхтэн системийн үйл ажиллагааг сайжруулж, булчин суллах зорилготой бөгөөд цусны эргэлт болон тунгалгийн зангилаагаар дамжуулан хийн цусны гүйдлийг тэгшитгэж, үрэвслийг намдаах, эмгэгийг арилгах, тайвшруулах зорилготой. Үүнээс гадна бие махбодын тамирыг тэтгэн өвчнөөс урьдчилан сэргийлэх бас нэгэн эмчилгээ болж өгдөг. Бариаг бүтэн биеийн болон хэсгийн бариа, толгой хүзүүн бариа гэж ангилдаг бөгөөд хэсгийн барианд нуруу, толгой, хүзүүн бариа хамаардаг. Эмчилгээ нь бумб, төөнүүр, шарлагын аппарат зэрэгтэй хавсран хийгдэнэ. Толгой хүзүүн барианд толгойн өвдөлтийг намдаан цусны эргэлтийг сайжруулж, мөр хүзүү орчмын чангарсан булчин суллаж өгдөг. Бариа эмчилгээг хамгийн багадаа 3 эсвэл түүнээс дээш хоногоор хийвэл булчин суларч үр дүнгээ өгнө. Төөнүүр эмчилгээний хувьд биеийн гадаргуу дээрх биологийн эдвэгт бэлчрээр дулааны болон эмт бодисын үйлдлийг бие махбодод дамжуулан дархлалын тогтолцоог эдвэгчүүлж, цус, тунгалгийн бичил эргэлтийг сэргээн элчийг үүсгэж хий цусны гүйдлийг тэгшитгэн өвдөлтийг намдаах үйлчилгээтэй. Энто клиник.